За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ удаад Хамчнаа үг номыг уншъя. За, энэ номын утгыг болохоор одоо судрыг ингээ харахад энэ дээр бол энэ номын утгыг ингэж гарсан байна. За, урд одоо бурхан багш саатаж явах үедээ Госоолоо гээд оронд бол олон шавь нартаа одоо ном айлдаж яж. За, ингээд ном айлдаж явах үед тэр цагт нэг гэрийн эзэн гэж. За, гэргийтэн хүн. Энгийн хар хүн гэсэн үг. За, Үдсэглэн төгөлдөр гэдэг нэг ийм хар хүн одоо босоод бурхан багшаад айлтгасан баг. За, юу гэж айлтгасан гэхээр за бурхан гэгээн ээ. Аяа, одоо бидэнд танд өчөж айлтгах нэгэн зүйл байна. За, энэ оронд бидний энэ оронд гэж тэр тухайн одоо оронд. За, хааны одоо засаг, хааны хууль цаад чанга. За, бусад өөр орны одоо хүмүүс тэмцэлдэх, хэл ам хийх. За, нийт төрөлхтөн ч гэсэн одоо ихэнхдээ ингээд бие биенийхээ хоригийг уудлах. Хориг уудлана гэдэг маань нөгөө хүний одоо хамгийн муу мухай бүгдийг хэлж элдэв одоо үг хэлээр доромжлох ийм үйлийг бол хориг уудлах гэж хэлдэг. Одоо тэр хүнд нэг ингээд алдаа дутагдaltaй нэг ийм зүйл байх юм бол тэрнийг нь одоо онгичих худам судрыг нь өгвөл өөрийнх нь одоо муу нэг гаргаж яасан алдаа мадаг тэр аль л муу мухай бүгдийг ингэж ухаж онгичиж гаргаж ирэхийг бол хориг уудлах гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ хориг уудлана гэдэг бол хамгийн аюултай юм байдаг. Одоо энэ нэг ингээ уудлахаар тэгээд энэ нь өөрөө цаашаа их дамжираад одоо хэрүүл хэлцээ бүр тэгээд өс хонзон зодоо ийм одоо зүйлд хүрдэг ийм аюултай л да. Тийм болохоор энэ хориг уудлах гэдэг нь их аюултай, тийм таагүй зүйл, муу зүйл. За, тэгээд бие биенийхээ тийм ээ хүмүүс ингээд ихэнх хүмүүс бол бие биенийхээ хоригийг уудалж байна. За, дайсан нугууд бол янз бүрийн хар хэл ам ингээд олон гарч байх юм аа. Тэгэхээр энэ аюулаас одоо та биднийг сахин хамгаалаач ээ. Энэнд одоо туслах ном сургаал айлдаж өгөөч ээ гээд бурхан багшид айлтгасан. За, тэгэхэд нь бол бурхан багш одоо хариу. За, гэрийн эзэн тийм ээ үдсэглэн төгөлдөр чи энэ аюулаас битгий ай. Энэ аюул одоо хамчуу гэж байгаа юм л да. Хамчуу гэдэг маань хэл ам гэсэн үг шүү дээ. Тэгээд нав гэхээр хар гэсэн үг. Тэгээ хамч нав гэдэг маань хар хэлний л ном гэсэн үг. Хар хэл амыг одоо амирлуулах. Амирлуулж үлдэх юм одоо судар байна гээд тэгээд тэрнийг юм бол одоо бурхан багш ингээ айлдсан баг. Энэ шавь нартаа одоо ингэж айлдсан. За, ингээ айлдаад тэгээд энэ одоо номыг бол уншчээ. Тэгэх юм бол дээр хэлсэн элдэв одоо хэрүүл тэмцэл хааны засаг тийм ээ хууль цаас чангарах хэл ам болох, за энгийн хүмүүс хоорондоо одоо биенийхээ хоригийг уудалцаж ингээ муудалцах хэрүүл хэлцээн хийх энэ бүгд бол амирлаа гэж айлдсан. За, тэгээ энэнийг нь бол бас одоо маань тэр үед бол Манзуушир бурхан багшийн дэргэд саатаж байсан болтой юм. Манзушир бурхан бас дахиж айлтгасан, баттгасан. Тэгээд энэ дээр болохоор бол сар жил өдрийн одоо муу хүртэл бол амирлаа. За, элдэв одоо муу сэтгэл, хэл ам тийм ээ муу нөхөр, муу ёр, аз тэтгэр бүгдийг бол амирлуулахад одоо энэ ном бол тустай. Хижиг өвчин тэргүүтээ энэ бүгдийг бол бас амирлуулнаа гээд. Тэгээд тэр хэл ам хэрүүл тэмцлээс үүдэлтэй янз бүрийн элдэв муу юм байх юм бол энэ ном бол амирлуулнаа гээд. Тэгээд хариу бол одоо тэр амирлуулах сургаал номыг бол бурхан багш айлдсан байх. За, тэр нь энэ хамч нав гэдэг ном дотор гарч байгаа. За, тийм болохоор одоо хэл ам хэрүүл тэмцэл тийм ээ элдэв зүйл амирлуулахад тустай энэ хамч нав гэдэг номыг ингээд уншъя. 다이가 동도 중도 중구 산조 조든 적조 조nom도 janjo bardo daine jazo je daige janzo jo bodo namje dolo panjo sanjo do brajo sanjo chodon jojo jonomdo janjo bardo daine jo daige janzo jo bodo namje dolo panjo sanjo do brajo sanjo chodon jojo jonomdo janjo bardo daine jazo je daige janzo jo bodo namje dolо 반지르 sanjo do brajo 다이가 동도 중도 중구 도도 도도 메 가 노 노 번제 다남제 탐제드가 두대기 저든도 자가르가둥 아리야 하덤 다르마다 와예 소ха намамаха яна содра бододо бхагва хамчнавго.. 함 chu nago shebiri jetba shije wa tegwa chimbin do sanje den jen chu samba tamja la chansa lo dege dege towa du jigna jumdan da yul qoso la na хор мамбо ла чө дондо diyin tse chimdig zitin shije ba хордон жэдэ дөбөр жүр данда ланда жумданда ла деге жисэл до жема домбо жумданда дагжиг юлдэр чева намла жалбо чадва дан юл шанжи ми жодва 제워 발비 замбру дан 다nem지 함추 jödbin jewa duma dak chena jumdanda даг jewa dedegla söröndü so jumdanda je gazalwa chimdig chod hamchu jewa madag жэг хамчоног шивэри жодба шижеба энэ до яжи дэ чодло намбар чевала дамбар жан гончиг сомла чанцало жумданда эренга лала чанцало ом намо бхагавати арахади самна самбудая дадията ом муни муни маха муни архча сарва пуштум гуру сарва татангада адам башта адис тедна адис теда мама сарва архча архча суха ом хадам архча ом хамчу сот дара архча омни барасана архча хара хара архча архча суха чимдэг зэдэн чожи сүндэ цүншэг логшиг донжиг жалбу чадвадан жодвадан тавадан замбрав ласавгийн голбон амба тамжид доогүржүрөрөө эренэгди жодвор жан дадията ом базар бани мама арагча арагча ом жодог хамчу мария пад самаяду арагча хум хум пад пад суха дагжиг хордон жавала яжи дуд явад хамчу жүрдэдэн давод ниду ланчигдан ло амби гагдан дави гагдан дами шевадан живу жодвадан жалбу чадвадан замбрудан хамчу жодвадан ансамдан самба амбин догдон мег амбадан дон тамж догүр жөрөрө дамба нам дүлдүй сол хамчудан жол сэрдэн бодондан иримдэн да амба тамжи шева шиндэнгүри суха эрэгжибу хамчоного шивиржэдба шижэвэ сүндине дэшин шева тамжичи жинжэ лаван у эжин дэдэр чадбар жан удэ аравду сунда жүнду тоншо жега тамжид сэлбэр журоро хамчудан да амба тамжид догүр журоро наадан дондон жомбодон лойгэгдэн дайгэгдэн мо амба тамжид шивэр журоро дэна жан чүсэмба жамбал данлаланда жомдандай жи чөжинэмдэн дэйи жилэг дэ жидэр сонгоржи солбадан газалва жамбал дэни хамчөнөвгө шивэр жидви жид шижавар сүн шэ дэнэ жамбалжи солба лексо лексо жомданда доди самуде чадвадан логеми дэло дэгэ сөрөмбөржэҥ жавэржэҥ маравани цэгзв төвөржэҥ газалба ганшиг шанда хамчу жодвинца додо ландон лагда пагва жамбал етла гомдо соно паралжин жодва тамжижжомсо аренгийн цэг цөмбөр журоро маравала шан ичивэр журоро жумданда жэдэгэж галан чимдэгэ зэдэнда хор тамжидан ладамэдан ламаяндан дисэрчэвижигди ирэнд жумданда жи самбало омбор додо пагва хамчунагу шивэржидвэ шижэвэ тэвэ чимбудо зогсоо. За ингээд энэнийг одоо унших юм бол энэ дотроо гарч байна. Тус эрдмийнх нь. Тэгээд энэ бурхан багшийн одоо номыг айлдчихаад тэгээ язгуурын хүү минь ээ. Хар хилэн бол амрилж үлдэхийн судрыг бол би. Энэ нь бол түншлэн ирсэн бүх бурхдуудын адистэд юм аа гэж хэлж байна. Тэгээ би үүнийг бол номлож үлдлээ. За үүнийг одоо үргэлж сонсож байгаарай. За тогтоогоод барьж ээжлүүлсэн гэн. За ингэх юм бол одоо хар хэл муу ёр бөгөөд бол амирлаа. Өвчин, ад тийм ээ бүд нарын хорлол. За жил сар гаригийн хорлол. За. Муу одоо эмэгтэй хүний хэл ам бүгд бол амирлна гэж хэлж байна. За ингээд энийг бол одоо ингэж уншиж байх юм бол үүнд үл итгээрэй гэж хэлж байгаа. Тэгээ энэ судрыг бол одоо уншихад бол зарлиг болъё гэж хэлж байна. Тийм ээ. Хэрүүл хэлцэн элдэв зүйл гаргах аваас энэ номыг, энэ судрыг долоон удаа уншаарай. За тэгээ сэтгэлдээ. Тэгээд энэ бас энэ номоо айлдангуутаа хажууд нь одоо саатаж байгаа Манчир бурханд, тийм ээ. Манчир бол одоо тэр үед бурхан багшийг барихад ойрын 8 шав гэж байсан. Тэрний нэг нь одоо Манчир байдаг. Тэгэхээр Манчирд бол одоо ингээ хандаад за энэ номыг бол одоо ингэж уншичээ. Энэ бол хамч навг шивэрж идвэн доо буюу хар ламыг амирлуулагч гэдэг ийм одоо ном юм. Манчир бас бурхан багшаас айлтгаж асууж байна. Энэний нэр нь юу юм бэ гээд одоо босоод айлтгахад нь бол энэ бол хар ламыг амирлуулагч гэдэг ийм судар байгаа юм аа гэж хэлж байгаа. За тэгэнгүүт нь одоо энийг зарлиг болъё. Энэнийг уншиж байгаарай. За ингээ уншиж байх юм бол янз бүрийн хэл ам хэрүүл тэмцэл гарах үед энийг 7 удаа унших юм бол уншаад тэгээд хутагт манзуу ширмэн сэтгэлдээ бясалгаж одвоос гэж хэлж бясалгаваас утгыг нь сайхан бодоо, тэгээ энд итгэл үнэмшилтэй, тийм ээ. Энэ одоо бурхан багшийн адистэй тэр гарч байгаа тарин нь болохоор дандаа бурхан багшийн одоо зүрхэн тарин дээр суурилсан ийм адистэд орших тарин байгаа. Ингээд итгэж үнэмших юм бол чандын гэдэг маань, тийм ээ, бусдын хэрүүл тэмцэл бүгд дарагданаа. Өөрийн өгчин үнэн ариун болно. За өгүүлсэн чинь одоо бусдууд итгэх болно гэж бол бурхан багш ингэж зарлиг болоход за тэнд байсан одоо тэр гэрийн эзэн нөхөрсөлт, за тэнгэр хүмүүн асуур гандэрс тэргүүт ертөнцөд дахин бол даган баясаж бурхан багшийн номлосныг бол илт магтлаа гэсэн ийм утгатай юм байна даа. Тэгэхээр энэ хамч нуугийг бол сайхан ингээ бурхан багш. Тэгээ бурхан багш бол нөгөө одоо ингээл явж байгаад одоо шавь нартаа номоо айлтгахад л тэр үед нь тухайн цаг үед болж байсан үйл явдалд төлөөлөөд, тийм ээ, бусад нөхдөө төлөөлөөд гэргийтэн ч юм уу тэр бодисадва нар нь бурхан багшид айлтаад яг тухайн цаг үед гарч байгаа үйлийг яаж амирлуулах вэ гэхээр тэрэнд нь ингээ хариу болгож айлдсан номнууд нь ийм жижиг жижиг номнууд. Одоо жишээлбэл Нанжид дайс цуг, хамч наваг тэргүүт энэ номнууд. Тэгээ энэ нь бол одоо яг саяны хамч наваг болохоор бол тэр тухайн орон нутаг, тийм ээ, хар хэл ам хэрүүл тэмцэл тэгээд энгийн хүмүүс нь хоорондоо их ийм одоо тэмцэлтэй бие биенийхээ хоригийг удалдаг ийм нөхцөл байдал үүсчээд байна. Энийг амирлуулах одоо ном сургаалыг та айлдаж өгөөч гэхэд яг түүнд нь тухайлал энэ бурхан багш хамч навгийг айлдаж өгч. За тийм болохоор бурхан багшийн энэ одоо сургаал өгöd бол ийм адистэд. Тэгээд тэр бурхан багшийн одоо сургаалын адистэдаар олон бурхдын адистэдаар за энэ одоо номын үнэний хүчээр бол тэр зүйл алив одоо хэрүүл тэмцэл бол амирлаа гэсэн ийм санааг энэ дээр айлдаж байна. За баярлалаа. 다기 제노 사유게 갸와 단단다와 곤라 건번든 차도레 적선 섭선다와 덤비는 부른도 살주초 심지아나 도 체네도 나르도 나라 타르지르 다베나 담말 따그도 종아 멘바라쇼 냐모 델렉 잔델렉 냐모 고yen 델렉 냐ም선 다그도 델렉 자오나 간즉 삼젠다 시쇼. 젠도 거르든 제nem다 젠데리 셈비 단두제 bar치 셴 다시 삼바 제신도 바단 zalba me gobi ichan narba buksan san samje reba gonzo dwe samba dwin da shi shik cheba kundu yandaga lama dambaral me che je pala lanje 사단 lamje yundung rab zagun dorji chenge gompon nur to shok. За баярлалаа..